Өмнөх аймаг зохион байгуулагдсан 1000 дайлангийн баяр арга хэмжээ 2 дахь жилдээ зохион байгуулагдаж байгаа бөгөөд энэ жилийн хувьд Хөвсгөл, Баянхонгор аймаг болон Өмнөх аймгийн 11 сумын уран үйлчин бүсгүүчүүд хүрэлцэн ирж өөрсдийн урсан дайлан, аяганы уут, толгоон гоёл, бүс, дээл хантаацыг дэлгэн тавьсан байлаа. 1000 дайлан 2 арга хэмжээнд 5 аймаг бас нийтдээ 300 гаруй уран бүтээлчд оролцож 1000 гаруй бүтээлтэд оролцож байна. Энэний зорилго нь одоо 1008 ширхэг газрын зүгтээ дайлан одоо нэгэн зураг нэг төр урлаж дэлхийн дэдгэнсийн амжинд бүртгүүлэх гэсэн зорилго тавьсан. 1000 дайлангийн баяр арга хэмжээний үеэр 23 үйлчин бүсгүй мастер ажилчин цол хүртсэн бөгөөд 1008 дайлан урлаж гэнсийн номонд бүртгүүлэхээр бүсгүйчүүд маань дайлангаа урлаж одоогийн байдлаар 300 гаруй дайлан бэлэн болгосон байна. За би Манласамаас оролцож байна. Манласамаас тавуулаа ирсэн 187 бүтээгдэхүүнтэй 10 гаруй нэг төрлийн бүтээгдэхүүн ирсэн байгаа. За энд одоо манай Манласамын 60 гаруй урчууд байдаг. Тэгээд тэдний хийсэн бүтээлүүд байгаа. Тэгээд эндээс одоо хамгийн их онцлох бүтээлгүүд одоо миний энэ дайлан маань түрүү жилийн үзэсгэлэн 1117 дайлангаас төрүүлж алтан медаль авсан дайлан байгаа. За энэ дайланд гэвэл одоо зүү ороосон, тэгээ зэхт нам бол зүү ороолт, загсан нуруу, тэгээ зураг ингээд дайланд 5 зэ орж иж төгс тайлан болж идэг. Тэгээд 5 зэ тавуул ороод ингээд их гарын дайлан гарсан. Мандалаас мос иж оролцож байна. Янз бүрийн бүтээлтэй дайлан, аяганы ууд, тэл хөрөмгөл хүний хийдэг бүхэл юмнууд зуураас бүтээлүүд. Манайх чинь 18 бол ирсэн сумаасаа. Дандаа бүтээл хийсэн уран бүтээл, уран гартай бүсгүүчүүд ба нэрсэн. За энэ ингээд аяганы ууд. Энэ чулуу нэгтлээ да сумаасаа яасан чулуугаар энэ шахуург юу гээсэн. Энэ ингээд хос аяганы ууд. Гэнсийн номонд бүртгүүлэх дайлангууд нь өмнө талдаа Өмнөх аймаг гэж монгол өчгээр бичиж ойсон бөгөөд ард талдаа Монгол орны газрын зургийг товойлгон ойсон нь үзэгч худалдан авчдын сонирхлыг ихэд татаж байлаа. Цаашид энэхүү арга хэмжээг жил бүр уламжлал болгон зохион явуулахар болсон бөгөөд залуу охид бүсгүйчүүдийг үйл урлаж сургах, улмаар үндэсний их өв соёл, үнэт зүйлээ түгээн дэлгэрүүлэх, хойч үедээ өвлүүлэн үлдээх зорилгоор энэхүү арга хэмжээг зохион байгуулсан байна.